За, эрчим хүчний реформыг 24-өөс 28 оны хооронд хэрэгжүүлнэ гээд улсын их хурлаас бол асар өндөр дэмжлэгтэй байгаа. Тэрний нэг том илрэл нь 26 онд гэхэд шинээр 9 төслийг 175 тэрбумаар дэмжихээр улсын их хурлын гишүүд бол саналаа гаргасан байгаа маа. Гэтэл 2025 онд тавигдсан байсан 35 төсөл нь өөрөө хөдөлсөн юмгүй байж байгаа. Энэ юг харуулж байна гэхээр эрчим хүчний яам ажиллаа хийж чадахгүй байгааг харуулж байгаа юм л та. Өмнөх төслүүдээ хэрэгжүүлж чадаагүй эрчим хүчний яам одоо яаж дараа жил хэрэгжүүлэхээр төсөвт одоо оруулах гэж байгаа энэ шинэ төслүүдээ хэрэгжүүлж явах юм бэ? Энийний үндсэн шалтгаан нь бол эрчим хүчний яам өөрөө эрчим хүчний реформ хийхтэй холбоотойгоор энэ эрчим хүчний тусгай зөвшөөрлүүдийн асуудлуудыг бид нэр хөнгөвчилж өгөх шаардлагатай байсан. Жишээ нь, барилга хот байгуулалтын яаман дээр Батсуур сайд бол маш том реформыг хийж байгаа. Тэр бол license цэг юм нэр дамжаад хүн ерөөсөө гэрээсээ тусгай зөвшөөрлөө материалуудаа бүртгүүлээд өгчих боломжтой болж байгаа. Ерөөсөө тэгэж шинжлэх ухааны технологийн зөвлөлөөр дамжих ч байдаг юм уу, яамаар олон хоног явах шаардлагагүй болоод нэг инженер гэдэг хүн өөрөө 4-5 компанид бас бүртгүүлэх боломжийг нээж өгч байгаа. Манай Монгол улс бол хүний нөөцийн асар дутагдалтай орон. Тусгай зөвшөөрөл авахд тулгамддаг асуудал бол инженерүүдийн тоо өөрөө хүрэлцэж чаддаггүй. Энээс нь болоод авилгал бий болдог. Тэгэхээр энэ сайдаар дамжуулж заавал гарын үсэг зурдаг эсвэл аль нэг газрын даргаыг хүлээж 200 хоног нэг тусгай зөвшөөрөл авах гэж дунджаар гардаг цаг хугацааг ердөөсөө цахимаар хийх боломжийг гаргаад өгчөж байгаа юм а. Энэ өөрөө маш том реформ. Ард иргэд эрчим хүчний реформоос юу хүлээж байгаа вэ гэвэл ганцхан заавал станц барих тухай асуудал биш. Бид нар энэ төрийн хүн суртлаа зайлшгүй өөрчлөх ёстой, тэр зүйлийг хүсээд исэн, шаардаад исэн. Гэтэл энэ маань бол өөрөө яваагүй байна. Энэ барилга хот байгуулалтын яамн дээр Батсуур сайдын хийцэн байгаа жишээг бэлхэн аваад эрчим хүчний яам хэрэгжүүлээд явчих л та. Тэгэх юм бол энэ олон төслүүд чинь өөрөө цаг хугацаанд хэрэгжээд явах боломж нь гараад ирнэ. За, хоёрдугаар асуудал бол байгаль орчны яамн дээр Одон туяа сайдын хөдөлгөж чадсан, олон жил гацсан байсан эгийн голын усан цахилгаан станцын төслийн хэлцээрүүд бол явагдаж байгаа юм байна. За, энэ дээр болохоор энэ дэлхийн өвийн байгаль нурт үзүүлэх дэлхийн өвийн сангийн ЮНЕСКОгийн гаргасан байгаа тэр 2015 онд гарсан тэр зөвлөмжийг өөрчлөх. За, энэ дээр ахиад судалгаануудыг нэмж хийхээр 3.4 тэрбум гэж гарсан юм байна. 26 онд 1.3 тэрбум. Энийг бол байгаль орчны яамнаас бол хөдөлгөөд одоо эрчим хүчний яаман дээр ирж байгаа юм байна. Миний санаа зовж байгаа зүйл бол эрчим хүчний яаман дээр очиод энэ ажил гацах үү дээ. Эрчим хүчний яам энэ ажлаа шахаж явж явуулж чадах юм уу? Эгийн голын усан цахилгаан станц 300 мегаватт буюу тогтворжуулах масар чухал ач холбогдолтой. Манай улс дотоод улсын эрчим хүчин хангадаг болох боломжийг нэг хамгийн том төсөл байгаамаа. Энэ дээрээ яаж ажиллах байгаа юм бэ гэдгийг асууя. Цэнгэн гишүүн, энэ тусгай зөвшөөрлийн тухайд би сүүлийн одоо 2022 оны 8 дугаар сараас хойш эрчим хүчний сайдаар адилж байгаа. Ямар нэг тийм хүндрэл бэрхшээл байхгүй, хүнд зурдал гарахгүй ажил гэдэг шаардлагыг тавьж байгаа. Ажлын нэг 10 хоногтой багтаад бид нар өгж байгаа. Гарцаагүй шаардлага биелүүлэхгүй байгаа компаниуд янз бүрийн байдлаар ус төржүүлээд байгаа юмнууд бий. Та энэ саяны ярьсан 200 хоногтой холбоотой яг тан дээр тийм тодорхой мэдээлэл байгаа бол бичгээр ирүүлээд би танд бичгээр тодорхой хариулт өгье. Ийм саналтай байна. За, эгийн гол усан цахилгаан станцын тухайд та бүхэн мэдж байгаа шүү дээ. Монгол улс эгийн гол усан цахилгаан станцыг хэрэгжүүлэх гэдэг ийм санал тавьсан. Төрүүчийн засгийн газрын үед бол Хятадын тэрбум долларын зээлээс энийг санхүүжүүлэх талаар яригдчихсан. Гэтэл Улсын холбооны улс ЮНЕСКОд гомдол гаргаад ЮНЕСКОгоос манай засгийн газрыг бид нар байгаль орчны нөлөөллийн наривчлсан үнэлгээ хийх компанийг сонгоод Францын компани дүгнэлтээ гаргасан. Байгаль орчин тодорхой хэмжээний нөлөөлөл, байгаль нурд бол нөлөөлөл багтаа гэдэг дүгнэлт ирсэн. Энийг энэ одоо байгаа цэвэрлэв сайдын урдлах шүлгээний ув сайдад би бичгээр дипломат шуудангаар хүргүүлсэн. Ийм байна. Гэтэл хоёр улсын төрийн тэргүүний уулзалтын үеэр энэ найрамдал бус харилцаатай компани улсын компани гаргасан дүгнэлт хангалтгүй байна. Хоёр улсын шинжлэх ухааны байгууллагууд хамтарч одоо энэ дүгнэлт гаргая гэдэг ийм шийдвэр гарсны хүрээнд байгаль Монголын талаас байгаль орчны сайд ахлаад, Оросын холбооны улс талаас байгаль экологийн сайд нь ахлаад ийм ажлыг хэсэг явж байгаа. Ирэх оны 2026 оны эхний хагастай багтаагаад дүгнэлтийг гаргая гэдэг ийм ойлголтоор явж байгаа. Ийм л байна.